Сэрээр босоор 72 дахь өдөр минь эхэллээ. Энэ өдөр юу болсныг хамтдаа харцгаая. За ингээд өглөөний 8 цаг 5 минут хүртэл өнөөдрийн ажлууд гайгүй байсан болохоор амарчлаа. Тэгээ өглөө усангуудаа 400 дээс рүүгээ шууд орлоо. За ингээд дээснийхээ өсрэлтийн төрлийг бас нэг жоохон эвсэлтэйхэн шиг хийж сурыг гэд нэлээ оролдлогоодын өнөөдрийн 400 дээс дээрээ хийлээ. Бас харьцангуй бас агцтай шүү, хөлөө солбож өсөрч сурлаа. За ингээд дээсээ хооронд нь ингээд зөрүүлээд эргэж сурлаа. Одоо баруун зүүн талаараа дээсээ явуулж сурлаа. Жохон дадлах хэрэгтэй юм шиг байна. Өдөр болгоныхоо дээсэн дээр энийг бас анхаарай. За ингээд гар дээр сунаагаад гидсний таталтуудаа хийчээд өнөөдөр бас гадуур гарч амжуулах ажлууд нэлээд байгаа. За тэгчээд компьютер дээр нэлээд сууж хийх ажлууд байгаа. За ингээд гадагшаа гарлаа. Гадуур ажлуудаа бүгдийг сайхан амжуулж явжгаад орой нэг мэдсэн гэртээ ирсэн 7 цаг өнгөрч илаа. Оройныхоо дасгалыг сайхан хийчээд ингээд нэг 12 минут 13 минут орчим сайхан гүйчээд оройныхоо сонголтын дасгал руугаа орлоо. За өнөөдөр 30 хоногийн өмнө буюу 3 сарын 7-ны өдөр хөдөө явж байсан бичлэгээ бас монтажлж орууллаа. За ингээд дараагийн одоо 7 хоногоос өмнө болж өгвөл дахиад нэг хөдөө явсан гоё хэрийн аргал бууг зэрлэг амьтдыг гоё бичсэн дроноор бичсэн бичлэгүүдээ энэ амралтын өдрөөр чадвал оруулнаа. За ингээд та бүхний маргаашийн ажилд нь өндөр амжилт хүсье. Бүгдөө сайхан амраарай. За ингээд 72 дахь өдөр минь өнгөрч байна. Өнөөдөр дасгалуудаа бас хийлээ. Өчигдрөөс эхлэн үндсэн турникэн дээр хөлөө өргөдөг гидснийхээ булчин сайжруулах дасгал руу орсон байгаа. За ингээд бүгдөө маргаашийн ажилд нь өндөр амжилт хүсье. Сайхан амраарай. Баярлалаа. Баяртай.